За, сайн байцгаана уу, борон эрчүүд ээ. За, зун болохоор сургуулийн маань хүүхдүүд амраад ийш тийш яваад ер нь бол хүүхдийн орон байгууллагууд ямар нэгэн одоо үйл ажиллагаа хийх гэхэд хомс болоод байдаг. А тэр үйлдлийг би одоо арилгахын тулд ерөөсөө найз одоо өөрөө нэг ямар нэгэн санаа шийдээд найзуудтайгаа хэрэгжүүлвэл ямар вэ гэсэн санааны үндсэн дээр дэм дэмдэ гэдэг хөтөлбөр үүсгээд засаг дарга Отгоо эгчтэйгээ нийлж яриад өгөөмөр өдрийг одоо 8 сарын 26-наас 27-ны шилжих өдрүүдэд болохоор хийя гэсэн төлөвлөгөө гаргаад ингээд үргэлжилж байна. За, тэгээд нутгийнхаа ах эгч нарыг, дүү нарыгаа одоо энэ хөтөлбөрт идэвхтэй хамрагдаарай гэж хүсмээр байна. Баярлалаа. Сайн байцгаана уу? За, бид нар болохоор 12-ын А ангийн төлөөллүүд байна. За, намайг Уранчимэгийн Төгсчөр гэдэг 12-ын А ангийн сурагч. Манай өгөөмөр өдөр маань өнөөдөр хоёр дахь өдрөө зохион байгуулагдаж байна. Тэгээд бор өндрийн залуус ах эгч нар, эмээ өвөө нар та бүгдийг өргөнөөр хүрэлцэн ирж энэ өдөрлөгт оролцохыг уриалж байна. Тэгээд та нар гэр оронд чинь байгаа одоо хэрэггүй, одоо ашигладаггүй зүйлсүүдээ энд одоо авч ирээд одоо мэдээж энд одоо ирсэн өөр хүмүүс болохоор тэр зүйл нь одоо ашигтай байж таарах ч юм уу, тийм байдлаар бараа одоо гэртээ байгаа зүйлсүүдээ авч ирээд хэрэгтэй зүйлсээрээ солих ийм өдөрлөг байгаа шүү. Тэгээд та бүхний хүрэлцэн ирэхийг урьж байна. За.